Зах зээл эдийн засаг гэдэг юмд бид орохдоо хар захын маягаар орсон ус л да. Лангуун дээр давснаас өрөмгүй байж хад бүгдээрээ өндөр мэрэгжлийн дэд боловсралтын үнээс хойлоод бүгдээр ганцхан аманд ирж орж зах зээл рүү орж тэгэд 8 чардан болцсон л доо эхлээд. Дараа нь 70 жил 60 жил үйлдвэрлсэн ард Ахмад буурлуудынхаа бүтээн байгуулсан үйлдвэр ашиган газруудыг хитэн луу эрчэнд өмч хөвчл нэрээр өгөөд тэгээд тэнд байсан хүмүүсийг ажилгүй болгоод хамгийн их бүтээн байгуулж өндөр одоо чадвартай болсон тэр хүмүүсээ гудамд гаргаад тэгэл ерөөс зах зээлд орж ийн гэж ингэж социализмын бүтээн байгуулсан хэдэн үйлдвэрүүд тэнд бүтээн байгуулж байсан өндөр мэрэгжлийн боловсон хүчнүүдэд гудамд гаргаснаас л манай өнөөдрийн ядуурл асуудал чинь тэрнээс эхэлсэн шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энэ засгийн газар энэ жинхэнэ үйлдвэрлэгч ажил хийдэг бүтээгч нарыг дэмжиж оруулж ирж байгаа энэ асуудал өөрөө зөв юм аа. Өнөөдөр хүн ажил хийж ийж бүтээж ийж ажлынхаа амтанд дурлаж хийж бүтээсэн ажлаараа бахархаж ажилсаг Монгол өнөөдөр аврах нөхөөс биш зүгээр одоо нэг юу гэдэг юм баахан дээд сургууль төгссөн ажилгууд шууд та ийм улс орн бол улс орныг аварж явахгүй. Тийм учраас яг энэ бүтээн байгуулагч нарыгаа дэмжиж байгаа бодлого нь оруулж ирж байгаа бодлого нь ажлын байр бий хийж байгаа ажилдаа дурлж байгаа дурлуулах гэж байгаа сонирхуулах гэж байгаа энэ бодлого нь өөрөө маш чухал одоо бодлого болж байна гэж ингэж одоо дэмжиж байгаа маа. Тэрнээс бүгдээр ингээд нэг тогоонд хутгачихдаг учир олохгүй юм болч ийм юм гарч ирээд байгаа. Тэгэхээр бол эхний удаа энэ бодлогыг нь дэмжиэд явах ёстой. Нөгөө талаас нь сүүлийн үед энэ их хурл дээр ярьж байгаа асуудлууд бол татвараас нь чөлөөлөе, орлогогүй болгоё, тэгээ баахан дэмжлэгэл үзүүлээ, баахан цалин тэтгэвэр дэмж гэсэн юм яриад байдаг. Яаж орлого олох вэ? Татварын одоо дараагаас би асуух гэдэг нь ажлын хэсгээс асуух гэдэг нь бид чи одоо төсөв гадаадын зээл тусламжаар л одоо төсвийн хаалтгалыг нөхөх нь байна шүү дээ. Ахиад л зээл авахгүйгээр одоо манай төсөв бол бүтэхгүй шүү. Төсөв тийм л төсөв орж ирж байгаа шүү дээ. Тэгтэл одоо энийг орлого яаж олох вэ гэдэг дээр та нар маань тооцоо хийсэн үү? Яг зүгээр өнөөдөр энүүгээр хамгийн чухал юм нь бол орлого юуны төсвийн орлого нэмэгдэхгүй ч гэсэн энүүгээр бол ажлын байр нэмэгдэнэ гэж бодож байгаа. Яг энүүгээр хичнээн ажлын байр нэмэгдэхгүй. Хичлээ ажлын байр нэмэгдэхгүй гэдэг бол маш чухал асуудал. Ийм тооцоо байна уу засгийн газарт? Ажлын байр нэмэгдүүлэх асуудлыг тооцоо гарч ирэх юм бол маш чухал. Идэх юм бол олон хүн ажилтай болох юм байна, орлоготой болох юм байна гэсэн юм арах гээд байна. Тэгэхээр энэ татвар одоо яах вэ? Төсөө ингээд дефицит дан гадаадын зээлэр ингээд бид чинь тусламж ийтиш очоод олон улсын валютын сангаас хуугаад эндээс хуугаад одоо ийм улс болох юм уу? Орлого нэмэгдүүлэх талаар яг одоо татварын нөхдүүд маань ямар том бодлого, ямар тооцоо судалгаа байна, ямар дэмжлэг улсаас улсын хурлаас авмаар байна гэсэн ийм нэг зүйлийг одоо асуумаар байна. А ер нь бол энэ зөвхөн одоо энэ орлогоос гадна та бүгдийн одоо ажлын хэсэг байгуулагдах юм бол хичнээн ажлын байр бий болгосон гэдгийг энэ чухал. А ер нь бол улс орнууд бол хөгжсөн улс орнууд бол жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжил дэмжсэн. Ажилсаг болгож л дэмжсэн. Дээд боловсролт оюуны потенциал маш чухал мөртлөөс ажилсаг биш байх юм бол ажиллаа хийж чаддгүй байх юм бол ажиллаа сухтдаг одоо юу гэдгийг. За ажлын хэсэг 2-р энэ дээр хариулъя. Баярлалаа. Тэр биш тав гүшийн асуултанд хариулъя. Тэгэхээр үнэхээр өнөөгийн нөхцөлд бол төсөвт бол орлого нэмэгдүүлэх, бүрдүүлэх зайлшгүй шаардлага байна л да. Бүгдээ энийг бол ярьж байна. Тэгэхээр бид бол энэ ирэх оны төсвийн төслийн хүрээнд бол энэ татварынхаа бааз суурийг нэмэгдүүлэх, за татварын хуулинд одоо хувь хэмжээ нэмэхгүйгээр татварынхаа одоо орлогыг яаж нэмэгдүүлэх боломж байна вэ гэсэн ийм ажлын энэ чиглэлээр хийх ажлын төлөвлөгөөг бол боловсруулж засгийн газартаа өргөн барьсан байгаа. Тэгэхээр энэ төлөвлөгөөг бол энэ ирэх оны төсөв хилцэхүйэр бол нэлээд наривчл ярих болов. Энд бол татвар төлөгчийн бүртгэлийг сайжруулах, татварынхаа амар хүрээ бааз суурийг өргөжүүлэх, за татвар төлөгчдийг ангилж тодорхой сегментээр ангилаад тэр ангил бүхэд таарсан одоо ийм татварын удирдлага
журмыг хэрэгжүүлэх, за нэмэгдсэн үртгийн албан татварын урамшууллын системийг цааш улам үе шаттай эрчимжүүлж, нэвтрүүлж, энээс одоо бас татвар төлөгчдийнхээ орлого хэмжээг бодтой болох мэдээллийнхээ тогтолцоог сайжруулж, татварынхаа одоо энэ бүртгэл хяналт шалгалт энэ бүхнийг бол цахимжуулж, ил болох гэх мэтийн олон ажлуудыг бол төлөвлөсөн. Тэгэхээр энд бол их хурлын гишүүдээс үсгэд бол бидний энэ татварын одоо бааз суурийг нэмэгдүүлэх, орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр хийх ажлын хүрээнд бол гол гол хуйлуудын маань ер нь төрхөн баталж өгөөч гэсэн юм өсөлт байгаа. Бид өмнө нь бол их хурл өргөн барьсан хууль буцаа засгийн газар дээр ирсэн байгаа. Тэгэхээр энийг бид дахиж авч үзээ, татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгж, хувь хүний орлогын албан татварын гэх мэт энэ хуулиудыг бол дахиж өргөн барина гэж ойлгох байна. За, баярлалаа. За,